Уран гамгийн Хужирт сумын төвдөл ажиллагаа явуулдаг 70 жилийн эмчилгээ сувилгааны төвхтэн Алтан гат судант Хужирт Аршан сувилыг үзэгч тавнд танилцуулж байна. Тус сувилын нэгэлжиндээ 500-аас 800 хүн хүлийн авах хүчин чадалтай жилийн дөрвөн улиралд тасралтгүй үйл ажиллагаа явуулдаг манай улсын хамгийн өндөр үр дүнтэй томхон сувилын нэг юм. Эмчилгээний тухайд дэлхийд ганцхан гэгдэх байгалийн овдост ширхэггүй хар шавар болон 56 градусын халуун аршаанаар гол эмчилгээ хийхин сацуу физик эмчилгээ, биеийн тамир, хөдөлгөөний засал, усан эмчилгээ, эмэгтэйчүүдийн эмчилгээ, зүү төвнөр, хүжил өргөчийн коктейл, иллиг барай засал, рек бяцлагал зэрэг 30 гаруй төрлийн эмийн бус эмчилгээ хийж, судсаар оншилж, ясны сэрэгжилд тодорхойлдог юм. За эмчилгээ сувилгаанд бол нуруу нугас, порцелоз, ревматизмын гаралтай үйнүүдийн архаг үрсэл, үе хоорондын яс сургалт, толгуур эрхтнүүдийн өвчнүүд дотроос нуруу нугасны хагалгааны дараах байдал, ясны хугалтын дараах бороожилт удаашрсан үе, за үе мөчний архаг үрсэлүүд, за ходоод нарийн бүдүүн гидсний архаг үрсэлүүд, үргүүдл, анхдагч болон хоёрдагч үргүүдл, за хүүхдэд бол төрөлхийн түнхний моторлууд, төвний үлдцүүд, ийм өвчнүүдийг эмчлэхээс гадна арьсны өвчнүүд эмчилдэг. За өөрчлөөчч маань жил болгон сэтгэл өндөр болцдог. Нурууны бэлтэлтэй нугас авчигдсан хүмүүс өндөр үнэтэй эм тариа, хүн тагалгаа хийлгүүгээр бүрэн эдгэрч хүүхэд төрүүлэх боломжгүй эмэгтэйчүүд хүртэл үр хүүхэдтэй болсон гэд Хужиртын Эрдэс уулын ихтэй Аршаан шаврын анга хувцсыг дурдаад баршгүй юм. Би 70 хэдэн оноос энэ сувилтын газарт амарч эмчлүүлгүүд цуглуулж байна. Эхний үедүүд би яхаагаар мэдрэлийн талын тийм өвчтэй байсан. Тэгэхээр энд өвчнийг одоо эмчлүүлэхийн тулд энд ирээ тэгээ Аршаан дэх ордог байсан. Тэгээд үүний үр дүнд бол миний энэ өвчин бол эдгэрч одоо миний бие сайжирсан. Ер нь жилээс жилдүүл эдний үйлчлэгээ, сувилал энэ юм бол сайжирч байгаа. Энэнтэй би сэтгэл дүүр явдаг юм байгаа. Хужирт Аршаан сувилын үйлчлүүлэгчдийнхээ ая духтай амар чимжлүүлэх нөөцөл боломжийг бүрэн хангасан өөрингөсөн үйлчлэгээний стандартыг мөрдөн ажилладаг. Тугаалбал сувилын нарийн тогтсон цагийн хуварын үр дүнд үйлчлүүлэгчд ялангуяа өндөр настай хүмүүс эмчилгээнд очирлох асуудал байдгүй. Мөн сувилүүлэгчдийн байр эмчилгээний хэсэгтэйгээ түнэлэр шууд холбогдсон учраас аль жилдрэлд ирсэн эмчилгээний гам алдах гэх мэт бэрхшээл гардаг байна. Тэс сувилж амранга Эрдэнзуу, Төвхөн хийд, Улаан зүтгэлэн зэрэг байгалийн болон түүх соёлын дурсал газруудыг үзэж чөлөөт цагаа сонирхолтой хөгжилтөнд өрүүлэх олон хөтөлбөрүүдтэй. Үлэгчтэй амжилгээ сувилгааны ариун баялаг туршлагатай. Хужирт Аршаан сувилаар үйлчлүүлэх бол илгээх бичгээ Улаанбаатар хотх төлөөлөгчийн газруулан аймаг дүүргийн өрхийн эмнэлгээс эсвэл Хужирт цэгийн сайтаас татан авч өрхийн эмчээрээ бөглүүлэн ирээрэй. Тус сувил нь магадлан итгэмжлэгдсэн тул тэтгэврийн болон группийн хүмүүс халамжаас хөнгөлөлт эдлэх боломжтой байна. Үүний хувьд өрөөний зэрэглэлийн дагуу хоногийн 25,000-аас 40,000 төгрөгийн үнэтэй байдаг. Уг үнэнд эмчилгээ сувилгаа, хоол гэд бүх үйлчлэгээ багтдаг байна. Хужирт Аршаан сувилал танд хамгийн чанартай эмчилгээ, амттай хоол, соёлтой үйлчлэгээр үйлчлэх болно.